Засгийн газрын хурлаар хөгшин бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг хэлэлцсэн улсын хурлд өргөн байхаар шийдвэрлээ. За бид нар анх 2016 онд ийм хуультай болж хэрэгжиж эхлээд 4 жилийн дараагаар үнэлгээ хийсэн. За ингэхэд бол одоо хийдэл, давхардал одоо зөрчлүүд нилээдгүй байна. Энэ хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах шинжилсэн найруулгыг зайлшгүй шаардлага байна гэдэг ийм зөвлөмжийг бидэнд өгсөн. За өнгөрсөн онд бид нар хөгшин бэрхшээлтэй хүний эрхийн тухай конвенц Монгол улс 2-3 дугаар тайланга нэгдсэн үндэсний байгууллага дээр очиж хамгаалсан. За бидний хувьд нэгдсэн үндэсний байгууллагаас өгсөн гол зөвлөмж нь эдгээр одоо хууль эрх зүйн орчныг сайжруулах бол хэрэгцээ шаардлага байна гэж үтсэн. За энэ хуулийн хүрээнд бид нар гол бас баримтлаж байгаа зарчим нь хөгшин бэрхшээлтэй хүний асуудал бол ганцхан нэг сайдын асуудал байх ёсгүй. За энэ бол салбар болгоны сайдын хувьд жишээлбэл барилгыг хөгшин бэрхшээлтэй хүн дээлтэй байлгах зам харгуйг за дээрээс нь боловсруулалтын үйлчлэгийг эрүүл мэндийн үйлчлэгээд одоо салбар болгоны бодлогот хөгшин бэрхшээлтэй хүний асуудлыг оруулах үүнтэй холбогдлоо одоо хуулийн зохицуултыг бид нар бас хийж өглөө.